Байцгаана. Шинэ гишүүд маань энэ Atomy Mobile гэсэн энэ аппликейшн энэ Play Store руугаа ороод ингээд татаад авчиж байгаа тийм ээ. За татаад авахаар гар утсан дээр маань одоо аппликейшн маань ингээд гараад ирнэ. За ингээд аппликейшн руугаа хэрхэн орж кодоо хийхийг тайлбарлаж өгье. За ингээд илүү дутуу юмнуудыг устгачаад хамгийн түрүүнд энэ 3 товчон дээр дарна. За энэ 3 товчон дээр дарсныхаа дараа энэ үүлэн дээр байгаа энэ settings товчон дээр дараад за энд login гэдэг та бүхний утас англи хэл дээр байгаа бол login гэж энд гарч ирнэ. За login дээрээ дарна. За ингээд яах нь спонсорынхоо явуулсан ID кодыг хийнэ. За ID код дээр нь хийгээд дор нь нууц кодоо хийнэ. За нууц кодоо хийчихэд энэ арийнхыг сонгоч. Энэ нь болохоор байнгын сануулгах гэсэн товч байгаа. За энэ яг болохгүй. За хийлээ, дахиад хийлээ. Буруу хийсэн юм байна. За ингээд арийнхыгаа сонглоо логин хийлээ. Тэгээ ингээд 3 товчон дээр дараад үзэхээр яах нь нэр ус нь ингээд хажуудаа юутэйгээ гараад ирнэ. ID кодтой ч гараад ирнэ гэсэн үг. За тэгэхээр нь яах нь ингэж гарч ирэх нь шүү дээ. Тэгэхээр энэ 3 товчон дээр дараа нэрээ шалгах чинь ID кодоо шалгах чинь. За дахиад энэ settings дээрээ дарлаа. За дахиад settings дээрээ дараад энэ булан дээр дарна. Энэ дээр нөгөө юугаа сонгоно. Улсаа сонгоно. Бүс нутгаа. За энэ нөгөө Atomy маань Солонгосын компани учраас энэ хамгийн дээдлэлт нь англиар болохоор Korea гэдээ байгаа. За энэ бол Солонгосоор байгаа. За Кореогоо сонгочихно. За энэ хэлээ сонгохдоо болохоор англи хэл бидний одоо ихэнхийнх нь мэддэг англи хэл бол English USA байвал тохиромжтой. Уучлаарай. English United States. За энийгээ ингээд сонгочихно. За ингээд аппликейшн маань дахиад шинжлэгдээд хэлэн солигдоод ингээд гараад ирнэ. За хэлэн солигдоод яах вэ гэхээр хэл маань яах нь юун дээр гарна. За энэ хэл маань English United States English-ийг сонгоод за бүс нутаг дээр Кореогоо сонгочихноо. Инхээр яах нь бүс нутаг дээр Кореог сонгохоор бүх бүтээгдэхүүний үнэн нь ингээд юугаараа гарч ирнэ. Солонгос үнээрээ гарч ирнэ. За жишээ нь одоо энэ бүтээгдэхүүнийг харъя хэдүүлээ. За энэ дээр 29800 won гэж байгаа байхгүй. Энэ болохоор солонгос үн байгаа. За энийгээ бид нар монгол үнээрээ бодохдоо 2.262 үржүүл. Өнөөдрийн ханш бол 262 тэй л тэрүүгээрээ үржүүлнэ гэсэн. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн маань энэ бүтээгдэхүүнд маань одоо өгсөн PV оноо нь болохоор 15,000 байгаа байна. За ингээд аппликейшн руугаа ороход бол нэг ийм хэдэн сонголтууд байгаа. Энэ хамгийн ихний энэ сонголтоор ингээд ороход бол бүх бүтээгдэхүүн ингээд юутайгаа үнэтэйгээ PV оноотойгоо байгаа. За тэгвэл энэ дараагийнх дээр ингээд дарахаар зөвхөн хема гарч ирнэ. За энэ нөгөө манай Atomy гол бүтээгдэхүүн анхны эрүүл мэндийн бүтээгдэхүүн хема. За энэ бүтээгдэхүүн дөрвөөр нь авах юм бол 306-д ирнэ. 153 PV оноотой, 1000 PV оноотой байх нь. За ингээд энэ бүтээгдэхүүний маань талаарх бүх мэдээлэл ингээд энэ хамт ингээд тавигдсан байна. За ингээд орц найрлага ингээд явуулаад үзэх юм бол ингээд монгол хэл дээр Монголд ороод ирэхээр үл энэ маань ингээд бүгдээрээ монгол хэл дээр болно. За энэ дараагийнх нь энэ нь болохоор эрүүл хүнс гэж байгаа. За энэ эрүүл хүнсгийг яг ингээд ялгаад ингээд бүх ингээд хүнсний нэмэлт бүтээгдэхүүнүүдийг ингээд бичсэн байгаа. Оруулсан байгаа. За жишээ нь new гэж байгаа. Энэ бол одоо ингээд шинээр худалдаанд гарах гэж байгаа. За жишээ нь энэ болохоор нөгөө тархины smart memory гэдэг мартаж сандаг одоо сандаг хүмүүс бол энийг уухад тохиромжтой. За 36,800 won 15,000 PV гэж. За ингээд бүтээгдэхүүнүүдээ яах нь ийшээ орохоор гоо сайхан. За мөн одоо үн оноо 200 байна. За ийшээ орохоор үс болон биенийх. За ийшээ орохлоор за гэр ахын
хэрэгслүүд. За энэ аягны зурган дээр ингээд харахаараа бүх хүнсний бүтээгдэхүүнүүд байна. Одоо энэ атомигийн бүх хүнсний бүтээгдэхүүн бол солонгосын эм хүнсний аюулгүй байдлын яамнаас бүгдээрээ хүлээн зөвшөөрөгдсөн хамгийн дэд зэргийн чанартай бүтээгдэхүүнүүд байгаа. За энэ хувцас хэрэглэл гэж байна. За энэ жишээлх юм бол одоо энэ дотор хувцснууд бол дандаа Япон өөрсдөө энэ дэлхийд энэ дотор хувцаараа алдартай тийм ээ. За энэ бүтээгдэхүүний одоо энэ бүх тайлбар юмнууд нь ингээд дэлгэрэнгүй байгаа. За энэ хамгийн ард болохоор юм гар утаснууд, солонгосын брэндийн гар утаснууд байдаг. За энд болохоор бусад гэсэн баг. Ингээд ойр зургийг хэрэглээн юмнууд. За ингэж юугаа харахаас гадна бараа бүтээгдэхүүнээ ингэж татсан аппликейшнаараа өөрийнхөө кодоор орж харахаас гадна бид бүхэн Монголд ингээ нэгтгэхээр энэ Азомол гэдэг энэ бас аппликейшн байгаа. Энэ дотор бол дэлхийн бүх брэндүүд байгаа. Брэндүүд байхтаа болохоор маш хямд үнээр байгаа. Жишээ нь бид нар Chanel-ийн одоо усыг сая төгрөгөөр дэлгүүрийн лангуун дээрээс авдаг бол энэ Азомол гэсэн энэ аппликейшнаас атомын хэрэглэгчид авах юм бол тэр дэлгүүрт байгаа үннээс нь хямдхан авна гэсэн үг. За энэ Азомол дэлгүүр энэ сайт нь болохоор Хятадд бол нэгдсэн. Хятад хүмүүс үл энэ кодоор ингээд худалдаа авалт хийж болж байгаа. Монголд бол хараахан одоо нэгдээгүй байгаа. Гэхдээ энэ дээр ингээд солонгос хүмүүсийн кодоор бид нар захиалга хийгээд тэгээ спонсорудаас ингээд юу яхад авч болно. Солонгосоос захиад авч болно гэсэн. За энэ дээр хэдүүлээ home гэдэг рүү ороод энэ дээр My Office гэдэг энд байгаа. За одоо ингээд компани маань нэгдэхээр явах вэ? My Office гэдэг рүүгээ ороод бүх одоо ингээд цалин мөнгө бүх юма харчна. За жишээ нь одоо энэ PV бол өөрийнхөө нэр дээр хийсэн PV. За энэ баруун зүг энэ зүүн талын PV оноод гарч ирнэ. Ингээ PV оноогоо харчин PV онооныхаа хэмжээгээр одоо бид бүхэнд цалин гарна. Энэ аппликейшн дээр бүгдээр гараад ирнэ. За энэ Lineage гэсэн дээр ингээд дарахаар бол багийн бүтцэнд гарч ирнэ. За одоо жишээ нь ингээд 2 гэдэг хүн ороод цаашаага хэдэн оруулсан байна гэдээ харах юм бол за жишээ нь энэ талтаа хамгийн түрүүнд яах нь инхма гэдэг хүн оруулсан байна. Баруун талтаа. За зүүн талдаа болохоор Наажунсон гэдэг солонгос хүн оруулсан байна. За ингээд инхма болохоор яасан байх нь. За энд ган нэгт баруун талд нь зүүн талд нь амар байсгалан гэдэг. Ингэж явсан байна. За энэ болохоор нэг миний өөрөөс доошоо энэ эхний энэ 2 хүн миний нэгдүгээр игнэ. 2 3 4 5 6. Миний эхний 6 игнээр ингэж харагдаж байна тийм ээ. Тэгвэл энэ нөгөө нэг 100-аас дээш хүнтэй болоод ирэхээр энэ эхний 6 игнээс цааш нь ингээд гар утсан дээрээс харагддаггүй. За тэгвэл би яах нь энэ 6 дугаар игнэнд байгаа энэ хүнийхээ багийг харъя гэвэл ингээд дарчна. За тэгэхээр яах нь толгой дээр нь энэ хүн маань ингээд гараад ирнэ. За энэ хүнийхээ багийн бүтцийг би за баруун талын юм байна, зүүн талын юм байна гэд ингээ хараад ингээд явах боломжтой. За ингээд за энэ хүний маань баруун тал бол ингэж явсан байна тийм ээ. За дахиад нөгөө зүүн талаа харъя. За зүүн талд маань одоо энэ солонгос хүн байгаа тийм ээ. Энэ солонгос хүнээс ингэж доошоогоо ингэж за энэ бас солонгос хүн байна. За энэ хүнээс цаашаа орсон хүмүүсийг харъя. За ингээ харах юм бол яах нь ингээд явсан байх нэ. За ингээд явсан байна. Тэгэхээр энэ нэг нэгээрээ ингээд одоо жишээ нь ингээд дан нэгээр явж байгаад энд 2 болоод ирнэ гэдэг маань юу гэсэн үг гэхээр энэ инхцэл гэдэг хүн маань энэ талдаа өөрөө бага бүрдүүлсэн гэсэн үг байхгүй. Спонсорын зүгээс ийшээ энэ хүн хийгээд өгсөн байх нь. За ингээ өөрөө бас энэ тал руу хүнээ хийж болно. За ингээд яах нь баг нь ингээд зүүн тал маань ингээд задраад ингээд явсан байна. Тэгэхээр яах нь одоо ингээд доошоогоо ингээд өөрийнхөө оруулж байгаа хүмүүсийг хамгийн доор байгаа хүнийхээ доогуур ингээд хийгээд явдаг. За эхний удаа аппликейшныхаа мэдээллийг иймэрхүү мэдээлэл өгчий. Тэгээд дараа нь та нартаа бас дэлгэрэнгүй дахиад хэлэх юм байвал хэлж гаргаж өгнө.